Ямар сайн хүн бэ? Хүшээ. Чи ямар зөөгч чи? За дараа хоёроо тахтай бол. За нэг байранд байна. Ой, баку. Тана кед номер бляд, учнигэ, учнигэ. Кед дакур. Нам танах учин хоёргээ хилээлэлтэн. Биш сая гэлдэж төгсөн нэг нь ойм бит. Хүнэл хилэг ямар хаваа инка гонго жангууч нэг ин жангууч нь хоёр хилээлэлт. Шэ сүн цари хаакын цадах барах барууд гэж хоёр их бич. Шинэ монго ямар томт чи монголоор хилээд байгаа гэх байна чамд. Монголоор ялэшт. Би нэг айл ирээд байгаа мөн хоёр айл хоёр гэл мөрөөр. Базаг чих юм хоёр айл юм уу нэг айл юм уу? Хилээр гоо гэх байж шээ том дураараа бол. Өөр хэлчин ойлгохдохгүй байна. Чэнийх юм уу гэх байна. Чи шаргал чиг одоо ингэж зүйлсээр идэхгүй. Биш байж тийж яг амраадах юм уу? Юу юм бэ? Охин чи хитэн цаасанд өнчихгүй хаа. Шим хөксөн зүнийг юу вдэ чи? Мөнгө аав. Аа чи. Бамаа. Хайр чи штэ мөнгө аав. Яах гээд байгаа юм бэ чи? Аа яа. Ой, чи та.
Сэнэн манайн бод. Мүн зүргэн дээр нөхөн. Тэгээс хүн зогсоод нь юу юм уу сайн нь зүгээр. Ахгүй ясны газар хандъя гэдэг чи. Хамгийн хятханаас очих юм гэхгүй яа одоо хаанаас авах юм? Үгүй юу яач л та. Өөрсдөө зөрүүгээ гаргачих ил та тхүү. Манай юмч та хин алин гэж яа. Ийл танах бай, ийл танах бай. Ийм манах. Яач манах. Яач манах. Фэжээ. Манах. Муу яриад гаргачих манах. Манай юм аа. Юу юм уу? Яач манах. Бохохгүй. Ишээ наач манаа бохохгүй. Бохохгүй. Суу ахын бай. Юу яриад байна. Ээ. Оо ийм манах. Магаш ийм танах бай. Ийм танах юм бай. Чи ээжээ өргүүлээд ахи өөрөө аваач. Энэ бол бидний хам биш тийм өгч. Гэртээ байдгүй юм биш шүү дээ. Юу ч утсан хичээл дээр дуудчих. Яа. Яа. Чиний яваа таад. Заац. Хангалт авч дээ зэн. Ишээ. Яа. Хэзээ? Хэзээ минь бай. Ашид нялуулч ба. За би юу гэд нялуулах юм? Харин ч би нялуулах нь авахгүй юу? Хөөе. Дандаа хэлтийн гэж одоо юу? Загс авсан юм уу? Тий. Оох, ямар олон загс юм. Ужас том үгтэй. Хүүши чи яах юм уу? Одоо үгүй ээ. Энэ хэрэг байна. Надад хэлж өгөөч. Мөн нацгийн жоо Thank you.
호이 호이 하나 난 집이 오게르부터한 사람이 어떻게 있죠? 지금 이민이 있던 속으로 되는 앞다사람 난 다 지금 왔지 하와 여고 하냐 여고 더울다 짐씨 Яс вес орнагч. Энэ ацаа чи зүс. Эс хэрэгэ тэлдэг. Юу ч чи аа. Яс вес орнагч. Дэгүр хөвж байгаа биш сансарт нисгийн дайтай болдоо шүү дээ. Мөө би юу санаа хэлж байгаа дээ. Би ч залуу хүн шүү дээ. Баярлаа санагч. Хэрэг бол дуудаа. За тий. Баярлалаа.
자, 장난하지 마, 이제. 후, 이민이 해라. 허, 잘삽지 뭐. 이스테. 양말 호갱비. 이스테. 딱, 딱. 이제, 딱 구매. 오. 진짜 성급히 히트쇼. 야, 됐어. 자, 홍야라. 오, 해라. 이미 간절하지. 어쩌나. Ээжээ ирэхгүй аваа спортлог байх шиг бай. Зогч шít. Аав ирэх охин жоо эртч юм аа. Оо ишгэ. Чи манад нэг ороод ирээч. Ярих юм байна. Оо за тэгье. Яти. Сэн сэн өсөд гэж зург байна. Яа. Мэдээ. За. Хоёулаа ярьжсэн нэг ажлын талаар. Ямар? Тэгвэл ямар гэж манай компанийн менежер ажил байгаа гэдэг. Оо тийм. Би бол менежер хийж үү. Ишгэ. Үгүй ишгэ. Яхша. Ана хасё. Оо цац. Оо ийдээ тусна бай. Би танд чаддсан, одоо чаднаар авцсан. Эхдээ гацаа гацаа хан дээр зөө. Чад хичээч чи. Хатас карт өөр гацаа байдж штэ. Хүш! Хүшээ! Харэ, чи унаад хүчтэй байгаа зү чи. Чи одоо ууч хөх гээд байгаа мó? Яад юм, ингэжсэн дараа өгсөн шулуун үнд. Чи унаад өгч юм зү. Би өөр хөхчихв. Хэвчих хаваа цахаа өгч чам. Цахаа баг. Өдний насчаад хүүхэд гаргаад нүдний болоо болно гэдэг нь хэн нэлээ? Би хүүхдээ олохыг бодсон. Чи шүү бидөө. Батлаг хүүхэд гараад ирэх юм уу? Аа? Эсвэл тэнгээс унаад ирэх үү? Яа, нэстэ.
Чи өдөр хүүхдээ олж болох юм шүү дээ. Яаж? Гөрөөд авчихъя л да. Гүч хинээс вэ? Хинээс ч яа тийм. Гүч тийм амархан олдох хүүхд гэж хаа байгаа. Дэлгүүрт одоо хүүхд зарж ивэн худалдаа авна гэсэн. Тэгээд чи наад заав ээ удам судар нутрын судална гэж бүх асуудал наадах. Гол юм шүү дээ. Чиний хүүхд байх хэрэгтэй тий. Яг өргөд авчил миний хүүхд болно шүү дээ. Гэхдээ би мянга бодлоо гэдээ ганцаараа яах юм? Би өөрөө жирэмслүүлэх юм уу? Чиний хүүхдийг л авах хэрэгтэй. Уу надад хүүхд байхгүй шүү дээ. Байлгана. Байлгаад өргөд авна төө. Ишгээд одоо дөрөж байхгүй. Би байж одох байж. Чи байсан юм уу? Намайг ажилд оруулж ирнэ гэсэн юм аа. За үг нь явлаа. Оо, сохгүй нь явлаа. Өдөрлөгөнд бол ажил болчлоо. За тийм ажиллах гэж ах уу? Тэгээ. Хүүе. Өөрөөс шинээр нэг юм асуу гэж бодсон марцсан биз дээ. Аав ээж чинь ямар болсон бэ? Аав ээж хоёр маань төв халах хүмүүс. Аав маань актимч, ээж маань профессор хүм. Хөөх. Ямар сайхан удамтай хүүхэн бэ? За гэж юм шүү дээ. Нөгөө бичвэрийн ажлын үрдчлэгээ шихөө. Оо та юу дэр энийг нэмэд өгчээ. Аад маань актимч, ээж маань профессор хүн л тээ. Тэгвэл энийг нэмэд өгчээ. Чи ч гэдэг нь надад хичээлхээс өнгөрсөн байна л да. Өнөөдөр чи сайжил үзсэн сайхан үг лээ. Хали маш их сайхан үг. Баяр хүргэе. Аа баярлалаа. Оо нэрэ. Хүн энэ нь талцуулах болчихсон ба штэ. Энэ хараа. Бидээрийн нөгөө өргөж авах гэж байгаа хүүхдээ маань ээж нь. Оо зөв зөв. За энэ гэрээ эзэн ишгэн. Бүжин. За. Уг нь миний цоглосон эдэн төрөг. Чи тэр тангалтай хүрэлцээтэй юм байгаа юм да. Залуу нас гэдэг ганцхан олддог байхгүй юу? Хоёлаа тэр хүмүүсийн ядраар хайнаа юм уу? Хаваа юм уу? Цагаа тухаар явдгүй л юм. Тавшир. Боди. Төсөвлөе, төлөвлөе. Одоохон цаг яваа, одоохон. Хоолоо хийгээгүйсэн юм уу? Одоохон, гялцуулчих заа юу? Биш, хань бууд ирэхгүй хөөш өгдөг үү? За хэрэггүй. Би гараа бэлхий маваад идчихэ за. Хайра! Цугьяху! Хүши! Чи юу? Би чинь чухал ажилтай байгаа шүү дээ. Тэр марцсан байна. Миний хань.
Хүнчээсээ. Одоо та ясаа ярьцсан байж байгаа зэрэг. Хүүе, беби. Одоо одоо. Би хоёр ажилт беби хэрэггүй л тий. За, за. Их их. Та биш үү? Беби шүү. Чи чөтгөө яаж байна? Яах юу ах? Хурснараа хийчи. Чи чи хөө. Муу их гэдэг. Юу хийх вэ? Чи өөрөө зөвшөөрсөн гэж хэлсэн. Хөө. Хөө, манай хам. Хөө, яах чинь өө. Хөө, чи хаагаар. Яах вэ? Хөө, яа гэх юм бэ? Хөө, чи наа уснараа хөөсөө. Хай! Юу? Юу гэж яаж ирэв? Яг юу гэдэг? Яаж нэг бүтэх хийхгүй юм чи яаж ирэв? Чирэг батар юу гэв? Муу батар гэж. Ийм сайхан хүүхдийг батаар нь дуудаг. Анц нь хайсны юу гэдэг? Яаж гэв? Яаж уучихсан чи? Уучих юм. Уучих юм. Сайхан батар яасан? Яаж? Асуусан. Сайхан биш та хонгор. Гой чи юу яриад байгаа юм? Чаа би хийхээ давхсан гэсэн. Би чамтай юу давсан юм? Үнэхээр чи бүгдийг мэдчихээ. Таач бүгдийг мэдчихээ гэж надад ямар муухай юм чи одоо. Гэвч болоо чи яах вэ? Гоо яах вэ? Гоо яах хөхтө чи яах вэ? Яах вэ? Багаас тийм яах вэ? Уу цаа цаа. Чи бүр одоо ээжийнхээ эцгүүд хүүхэн авчирдаг байх нэ? Юунд маяглаад байгаа юм бэ? Чи муу яаж вэ? Би их болцсон байж шээ хамгийн гол чи юугаа яриад байгаа бэ? Яа! Яа уу хатаж чи? Би уу хатаж чи? Сүүсээ чи юу яриад байгаа юм бэ? Яа болохгүй юм ба? Яг юм бэ? Сонсоо. Юу сайхан юм? Чигээр яаж хүүхдээ авчирдаг вэ? Яа гэдэг юм бэ? Хүүхдээ авчирдаг чи? Яа юм бэ? Энэ хүүхдээ чи яваад авах гэсэн чи? Зүлж явам уу? Аа. Ой яа хөхөл.
Энэ хийч л да. Ишне. Миний өгсө. Аа. Шиг шиг санагдаад байна. За, за, яа. Яна, сая чамайг жогшин бийлцэн. Тэг. Хара. Хара. Ой. Энд дараа сайн байна та. Сайн. Сайн уу Сэндрия? Сайн, сайн. За, Сэндрия. Танай хүн чинь нэг л анзаахгүй надаа. Яси. За, залуу их нэртэй ядарлыг л яах вэ? Гэхдээ чи миний муу найз нэг л анхаарахгүй надаа. Юу яриад байгаа? Би чи цаатаа чиний юм яаж хадгийг? Би чи хараад хартаа. Ийм юм болох гэдэг байгаа чи надад хэлэхгүй яасан. Яси. Би чам хараад хар гэж штэ. Хана. Яасан бэ? Яац энэ ди өглөө цогор эсвэл шүү дээ. За тайван тайван тайван. Наад хүн чинь сэтгэлийн гүн хямрал орсон биш байна. Гур наа чи галз уулын эрэмгтэй гэрчээд байна. Хятад тэгээ яах юм бэ? Чи юу чи юу ажилласаа чөлөө авах юм гардаг юм. Энэ хүн асаг олсон. Аяа. Хатаа. Энэ тийм юм чи андан хүн хамтантай уулзаад наа хүнийхээ сэтгэл санаа зоогоод байгаа юм шүүс дээ. Гэжтэй би юу ч тийм заваа юм хийх юм бэ? Би чи юм уу өгнөөс өөр хүн мяг сайхан юм амсанч би чи тоодгүй юм шиг би юу гэсэн юм хийх юм бэ? Би чи хэлээд байгаа юм шүү. Би чи дэлхийн дэвхцээд чи наа хүнээ 50 байх гэж хэлээд байж шүү. Яасан хүний өгнө автоо. За тэгээд яах вэ? За чи ер нь ашиг хараад. Тайван байх цагаан. Тэгээ яан дүрийн залуутай уулзах чад гэж юм шивчтэй. Гүү. Энэ сони юм та. Хиндэ тэгж л боогод авах юм. Энэ хажуу айлын залуу л нөгөө ажил асуухлын цагралтайгаа уулзах. За тэр шүү. Чи ярилцсан байх шүү дээ. Гэхдээ ийм ээ тийм юм бол болохгүй шүү. Ийм жижигхэн юм чинь их том нүглийн хар үүдийг нээх юм шүү дээ. За тэгтэй зүгээр зүгээр би аргасан юм дээ. Харуулсан. За чагшмын чад гэдэг нам машин сайн залбир мэт. Оо дэндэр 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 алаар хоосон доо хоорон дэндэр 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 алаар хоосон доо хоорон дэндэр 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 алаар хоосон дэндэр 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 Сэтгэл зүйн салбартаа дахиж өг ёо ярилцж болохгүй шүү мэдээ. Аа дэсэн биз? Яалаа гэж тий би юу гэсэн юм бэ? Чанчиг аваад нам уу. Уншлах нь уншлах нь дуусаагүй шүү. Дос, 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 дос гэдэг. Яг дуусчихсан. За би юм явлаа цаая. Энийг дараа нь тачицсан. Наад чинь утахгүй надаа. Наад чинь явлаа. Түр би хагаж өгье. Зүгээр, зүгээр, зүгээр. Чи хажуу айлын залуутай уулзаж намайг тарчлаач байхаар. Гэхдээ
таны хамт ирэхэд байж болдгоо мө хайртай бол хартай гэж эртний сайхан зүрх байтгсан тэмбэ чамд энэ хайртай дэндүү их харамлах юм да ашласаа гарчаад хүү харин ч нэхээ царайнд биш сайхан сэтгэлд ч дурлсан Шарахуу. Тэр чинь сайн юу?
나는 이렇게 하고 놀았어요. 진짜 호텔인데? 호텔이요, 뭐? 뭐래요? 네네, 호사. 호사. 비도 참되는데. 야. 참고. 자소가를 하고 있으면 그러시대. 아, 티. 대신 미니? 누구를 또 오, 투! 대! 신이! 미니 누구를? 자, 투. 오, 투구리 비, 요야 같은. 아빠지 도로? 아, 치, 에이지, 도로도 미시대지. 미시대지, 다, 구치미도. 치, 아빠, 다, 구인, 요야. 이치, 흥! 비늘이 허우자에 쏠쏠도 허우고 자 인기! 어떤 허우자는 죄지기시한 것이겠어요? 그리고 아무것도 더워서 못살았지! 저는 사연 더울렀대? 아, 되게 아흥이 아름치 너무 그래도 사연 매대실러시네? 허우씨, 다나다가 인 나스다 이치진 다나 이치지 이모 이치지 이모 어때 요치지메림띠 비니기 임 사연 오칠라라 비니 운띠 알쓰시대 에이 아름치지 이티구일대 티 이모 자 군디기입시 남들이 사연 이긴다 치 아름 오르 운후트 가라치 아바카 하이 하둠진 으게 작도다 비요 아우 기차가 멈춘 다나 발코너를 아이라드가 왔고요 미친오 미친오 쟤 쟤 아이들이 일후인 보석 들 발코너 비뚱실 때오 사참 마라스 비뚱살이 진도 주어 마라스 이씨 어떤 비뚱이도 아스카다스 어떤 비뚱 어떤 이 어떤 비뚱 어떤 비뚱이도 자자자 쟤 그리스텐 너 어떤 아이가 믿고지는데? 믿고 지혜들 지금 이렇게 일찍 왔어 근데 사람 이씨 이씨 집 발자치 치 야무 차가다 가지고 그래 아? 나 도대체 하루 처음을 듣고 봐야 너 이나치 지금 약하다 좋은 소리치 오시 사이탕 막아라 실사요 응? 나한테 지금 사람을 듣고 봐야 되시 오듯이 아, 단나 이 실치스 실임을 야띠. 단나 이놈 실치스 이만 야띠. 어디 진짜 지금 지금 야. Чи өөр үйдэн сэгэлцэн шарахуэнтэн чонтэч хэвтэн эдзэдэ бодулаа?
이치 치워도 도시대 미도 치트가 어르신이 한 사람을 어르신이 오토 미도 түүйс оломж чиргэж ирсэн хоо дундайд бол уг нэрүүл сайхан баймаар юм. Монгол хүн монгол хоолон гэдэж үйж монгол хэмээрийг үлдэг очихтай юм шүү дээ өвгөн. Өвгөнч тийм л дээ. Тэг цаг үеийн юм болохоор чинь надаа хэцүү юм шүү дээ. Хирээ галууд өрөөж хөлөө үлдэн гэдэг шиг өвгөнч нэрэл тийм л дээ. Хараа. Хань өнөөдрөөс эхлээд элдэв янзын ногоо идэхэ болно. Амалчин. Нэрээ. Юм ухаантай байгаа шттээ. Няна. Би чамд юм хэлэхүү. Үгүй хэлэлтээ тэр няа юу хэлэх гэсэн. Намаа сайн хараараа заа. Сай илүү хайртай. Мөнхөх тэнгэр мөний бид хоёрыг ирээлтэй аваарай. Ястай л тэнгэрийн ирээлээр бид хоёр дүүр заяалаа. Маад мен бид хоёрт эргэж заяаж байгаа ч юм билүү. Thank you.
алдчихвэш баха. Хоёо сан мөнх өх тэнгэртэ өдрө болгон залбирч байна. Тэгнэ. Хоёлаа залбирхтаа. Би аавыг минь эргүүлж хайрлаач гэж гуйхул. Дунда хурдга хийх бол аа. Юу яшигтэй юм бэ? Яшигтэй. Харин ч надад зовлонтой биш юм дөө. Юу зовлонтой ба? Яаж яг энэ жимс болоод л. Над юм ямар амт. Чи яхаар нэг дор ажиллаж анзаардгүй юм. Ирчүүд юм анзаарахгүй шүү дээ. Айгуул бол намайг жимс болсон байд чи анзаарахгүй байх дөө. Хөөш. Чинээр нэг хүүхдтэй бол энэ гэдсэн яасан бэ? Би бодлоо гэдээ яах юм? Чи над хүү өдрөөж өгч. Тэсна тийм яриа гадаг бол. Юу юм бэ? Чи сэтгэнэ яриулсан уу? Чи сэтгэнэ яриулсан уу? Би тэг яах юм? Цааж 70 настай чухал хоёр ихэр хүүхд тархачаад байна. Би яагаад жирэмсэж болдгоо бэ? Би лавч хүүхдтэй болцсон мэт үү? Болцсон байна. Юу юм аа? Үнэ хүүхд болчих. Нэрэ. Хайш хүүхд болчихлоо шүү. Тэнд нэг эмэгтэй гисэн чиний хүүхд байж байгаа юм байна. Юу хүүхдээ хайртай. Юу хүүхд гараасаа зохиогоод гаргаад ирээд байгаа. Яагав бэ? Тэр нэг өдөр би чамагийн хүүхэндээ унтуулаа инцдэ. Аа? Чи чи юу гайраа сонсоноо тайна? Чи чам хайртай. Би юу чиний хайр өөр хүүхдээ унтчих дээ. Утаг юм уу? Та би чи чамтай хайртай шүү дээ. Чи өөдөө тайр утаг юм уу? Би барьгаад яах вэ? Юу өөр хүүхд бэ? Яга би бүрийгээсээ үнтийн астаа чирсэн бол гэж бодсонгүй шүү дээ. Одоо энэ хугаар яа тийбэ? Тиймээ тий. Одоо өөрийнхөө хүчин заа юу?
бүгд тэнийг онсоод юм аа. Үгүй ээ. Би ямт нэг юм ярьяа. Юу ээ? Би танаа уугай. Оо нэг чимэс ч гэсэн авгаа юм болоо гэж бодсон чинь. Бүр бодоод тажаа хүүхэд байсан биз дээ. Багш таагүй их кодыг өгдөш үе. Инкор цааш юм бэ? Тэр үчи 50 гасан хүмүүс хүлжиж байсан юм биш үү? Харин та Монголын рекордыг үлдээр нь шүү. Жохон охин жирэмслүүл аа да. Бүгд залгуулсан. Баяр нь янз бүр л байдгийн шиг байгаа юм да ер нь бол. Гэхдээ сая нэг охин ороод түүдүүдгөө төрлөө гэдэг аа гэх юм уу? Яагаад вэ? Үгийн насны хүн төрнө гэдэг хэцүү шүү дээ. Хаас намайг одоо их юм утсан баха. Маань нүдний насны хүн үзлгүй яах вэ хүм нэ? Ой. Маань саяны төрөх гэдэг ордог чинь охин ч нөө. Бэрч нөө. Аа юу? Манай эднэтэй одчих идэл охин баггүй юу? Ээ. Охид маань төрөөд байдаг төрөөд. Тэрд хүү гардаг. Хат отго охиноод найдаж байна шүү дээ. Заах уу? Аюу да ийшт нь тамхилгоо да. Аа би 50 татдаггүй. Яс манах төстө. Үгүй хэцээ. Тотого үгүй хэцээ. Аа, үгүй юу. Аа, ийш гинэ явсан ди. Аа, үгүй ахын төрсөн. Охин та болсон. Илчээрэй. Манах яасан бэ? Энэ үгүй гоц тасарлаа да. Дахиад нэг охин нэмэгчлээ. Харин чимээ. Ямар сайн байх вэ те зайл. Ууш. Заа баяр үргэ. За. Хүүтэй болсон. Хүүтэй болсон. Би хүүтэй. Хүүтэй. Ой хөшөө. Хөшөө найшри. Хайм бай. Охин чинь зүгээр төрсөө. Тэгтээ хүү төрүүлээгүй охин төрүүлсэн гэж юм. Энэ зөлгөл зад тоглоом хийж байгаагүй юу энэ? Юу тоглохоо? Ийм жоохон байна. Астай хүнээ тоглоно гэж үүтэй. Гой гой. Хүү төрсөн байх шүү. Хүү төрсөн байх шүү. Гой! Танаа хүүчлээ. Хүүтэй болсон. За баярлалаа. Ээж хэн бэ сайн бид? Гайгүй гайгүй. Өмнө ахаа. Миний ахын төрсөн. Хүү төрсөн тийм үү? Ахын чинь охинтой болсон. Охин гэж үү? Баяр үргэ охин. Охин юм уу? Чи охин гэмээ охин гэдэг. Дөрөв би танд хэлсэн шүү дээ. Энэ залуу зүгээр сэтгэлийн чинь бодоод хүү төрүүлсэн гэж хэлсэн болохоос шүү. Охин төрүүлсэн байхгүй юу дээ? За баярлалаа. Зарим хүн өчнөө жил хүлээгээд байхад хүү заяадаг юм өртлөө чамд хүү заяаж. Яй. Юу ч гэхдээ. За. Хүүтэй бол охинтой. Охинтой бол хүүтэй гэдэг дээ. За. За бич ёо та. Сайн уу та. Насаараа хүүтэй болохыг мөрөөдсөн хөшин. Ямар сайн байх уу?
манах төрсөн баяр хөөрөө. Аа, шүүгээ. Хуян тутчин. Хуян. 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 Баяр хөргий толгой. За, баяр хөргий чонд бол баяр хөргий. Үгүй. Хоёулаа сэтгэлийн ботноога. Та манах юм чи дөхөө. Тэрлгүй явах уу? Тэрлгүй. Тэрлгүй. Миний мод тунжин ажи. Сайхан зосч байна уу? Сайхан зосч байна. Та наас явна. Хотоос оо. Оо заар. Бараа. За ямар хэрэгээр явцхан да. Аа энэ тана энэ аваа чи нэг хонзар айл мэл байна уу юу? Манай ихний мишээ юу охин төрөхгүйд шөлний юм хэрэг болцоод явж байна. За та яйдаг сийр хонол байгаа шүү. Чи босоод энэ хүнээс цай цуугаар тавг тарээд хүлээх гэж. За тага хавар цагийн яргаанд татчихсан одоо цагийн ямаа гэдэг чинь юм шүдий төсөн үс яасан шүдий. Тийм үү? Оо чаг үзээ ямаа гөрөөсний махч сайн л гэж ярьдаг. Одоо яансын сайх ямаа бай. Түгэл авъя даагаад хөө. Түгэл би гараа бэнт чи. Оо за. Хөө. Айдаа таадах үү гараа бэнт хөө. Хөө. Гүйтэ төсөн ямаа юм гарч ирэх гэж юм бэ? Өгдөг юм уу? Гүй яаж өгдөг юм бэ? Надад бол сайхан том юм байна. Хийдэж байгаа юм гоё. Сатас юм тогч. Хөөс чи. Оо хамтхим бэ тодах. Зэрэг гэж. Бодо юу яц ямар хараа авчлаа. Гоё ус ахнаас таарлаа гэж. За, нуу хацхан хөө. Цаха. Ямаа чи ямаа. Итэнки янгис үтэх. Наад гэж авах болцоо. Манай хөнийг авахур. Чи одоо ямар хуншгүй өгөхөө. Өдөр 8 хэвэл хийсэн шүү дээ. Наад ястаа сайхан хонд байна. Намуу хүүхдүүд ээ. Чи одоо яга удаа дайшнаа нэг гэдэг. Чи одоо байжиг. Тэгэхээр нэг нь хоноо зарах. Дараа чиний наад хүнийг чинь зарах. Тэнтэй үгийг л авъя.
алихтай хүн шиг ашиглахгүй бол сүүлд нь чамд л эцэг юм болно шүү. За чи одоо чамд эцэг би юм уухгүй. За татаг өгнө. Дүг. Яг хоёр. Шува. Яргу эцэг ямаа чинь хүний бие сайн байдаг гэж үздэг. Энэ хоёр ч бас яриад шүү дээ. Ашигла сайхан гоо шүү. Яг тоолохтой гоёхтой юм уу шүү. Аа, зөв тийм. Би бодоод хам байхгүй би л авлаа. Тэгээ хоёул хонь ямаа хоёр хуугаад авчихлаа хоёр гэрээ. Тэхүү. Тэх юм уу? Тэгээ энэ хол ирчээд энэ хоёр юм аваа юу л та тэхүү. Батчиро. Чад тай тавихныг өгөх гэдэг юм. Учид энэс л яах юм бэ? Би хөнгөлсөн уцгаа хэлсэн бол чи яах вэ? Чамайг хүмээ. Чи даруулцаад хамаалтчваа. Аха ямаа гайд түхээ. Ямаа юу? Аяр цо. Ави ави ави. 150 өгчихгүй үлдээ. Сайн хоцоод тэр тав. Ави. За баярлаа. За баярлаа. За тэгээ авсан өгсөндөө үлдээ. Сайнхан аваа болго. За үлдээ байх бол баярлаа. Нэг хайлцгаая. Хөө хөө хөө.
За суглан да. Хүббай. За энэ. За тарагийнхан. Хүббай. За. За миний ханы наашир. За тохо. За, за тохо. Ага. Соо база. Миний өгсөн нэр. За, дараагийнх нь. Хоо база. Аавынхаа өгсөн нэрийг хоёуланг нь сугалчихж байгаа байхгүй юу? Энэ одоо юу гэсэн утгатай нэр вэ? Хоо гэдэг чинь коммунизм гэсэн үг. Соо гэдэг чинь социализм гэсэн үг мүлөө. Сэдэн мал сангийн минь бал гэдэг нэр байгаа байхгүй юу? Хоо бал, соо бал. Агуй. Нэр нь хүнд итгэх үедээ. Ямар аймаа шүүгч байдаж та. Нөгөө чөөчө үхэх хүүхдээ угааж байгаа юм байна л та. За, за өөрсдөө болж байгаа болоо алдөө тэд нэр. Дараа тэр. Чөөчө хүүхдээ өмөрөд байгаа бах та. Чи нэгтэйгээр нь хаалга төгшөөд аав нь хөөдөө нэр үгийгээ хэлчихэж. Өмнөдгийн өрсөх зам хамтын хөдөлмөр нийгмийн хөгжлийг төлгүүлэх үр даяагийн явдал та бүхэнд тодорхой төвшүүлж сүүгийн хамт олноос энэ баярын ширээнд өчүүхэн зүйлээр хайлтуулъя. Яс тэний мохоо атгий. Би гэр орондоо 50 амар амгалан байж болох уу? Наад юу хамаг юм хамаа тулаа ирчихэд. Чи юу юм гэж гацаа цамшидтэй. Газар эмгэн үү гэдэг тэр бүр чихтүүд яасан. Хөө намайг яах нь эмгэн хөвтүүлээд чөө чи хүүхэд тэгэ жарах нь те. Тэгч чих та хэдэд боломж олохгүй шүү. Хөөсөн ч явахгүй заяа. За нөхдөө. Эцэг эхчүүдийн ярил болдор. Мал уу. Монголын үн сад май сатан Ийм зайлгүй яасан. Загаач юм яасан. Чүүгээ чамшиг шалцсан манд тогтдохгүй шүү зэ. Чи зэрэг миний хүүхдээ хүчиж. Хүчиж зөхөөх үү? Юу гэж байна? Чи угаасаа миний хүүхдээ дуугүй шүү чи. Өөхөө наа хүүхдээ. Тийш. Би ямар тэнэг юм бэ? Өөр хүүхдээ болгочихсон би зүтгэсээр байгаа. Хүүхдээ гаргачихил байдаг. Хүүхдээ бас хүүхд авах зовлон нь гаргаж байгаа байж та би. Чи яасан нотгоо ийгүү зүнэх бай чи ч одоо. А би өөрөө өөрийнхөө хүүхдээ гад утсан юм уу? А? Наа хүүхд чи над баяр хүсэл авчихсан шүү. Ари наа хүүхд авчих. Ийм сайхан үуч явдал байх. Үед нь тоон тохолдож байна. Аа ба. Юу асахсан бэ? Аа. Юу аав минь? Чи тэр их хүн хүүхд олох юм бол ишгэн гэдэг нэр өгөөрэй гэж хэлээ үстэ. Хүүхд хараа дээ. Авид чи өөрөө ганцаараа газар явчих заяа. Хүүрөө. Тэн. Нигэ чамд чамд яаж дуугүй болохгүй юу? Чамд яаж шиг үйлээ гэдэг шүү дээ. Чамд ачаар ээ. Мөчөө чиг үгээр өнөр үйлдэл хийх юм биш үү? Тэгээд зүүн савнаар үйлээ гэдэг үг үү? Яа! Яа! Мөр чаачаа та. Та би ингэ ч өөрөө таагаад үгүй заяа. Тихэлгүй юу? Уу. Чи заяа. Чи өөрөө санаамаар явахгүй юу? Би танаа тэгж хэлэх байруулж дормчлоод багтаа байж харахгүй мэдөө. Ганчи жам тэнийми. Мэр. Юу хата бадри? Юу найч? Нөгөө ишгэнэ яаж яаж юу чи яа? Үгүй ээ. Сайн байцгаана. Оо сайн сайн. Сайн байна. Тэтрэв шүү. Манайхаа би гарах гэдэг хөө. Яг чам. Тэр манай гэр орох ёо. Болтаа тийм л. Танаас ч гэсэн сонирхч байл манай гэрд орч олно шүү дээ. Бүгдээр ингэ чи өрж гээ. Ээ базар байна. Аа баатаа баатаа манай. Хай бай. Энэ юу төрчөд атнал. Хэдтэй ба татхгүй яаж болох юм бэ? Таа нэр яаг уу наа. Үжиг юм байна. Заагаа. Энэ бид яа. Хаа хаа. Хаа хаа. Гадрэг
Яа, сайхан дээр нэг төдөө хүн аа. Бас ажлыг муу сайхан байх юу аа? Аа, яах вэ? Аа, яах вэ? Аа, яах вэ? Би нэг л хасчтай ойлгоод байна. Энэ хүний чинь одоо тийм эхнэр нэр тэр хүүхэд чинь байж тэр энэ хоёрын хүүхэд танаа хүн чинь ямар ч хамаагүй дөө. Би заяо энэ хүний эхнэр нь хоёр хүүхдийнх нь ээж нь байна заяо. Тэгээд ч бидний амьдралд таньшиг шавганцад ямар ч хамаарахгүй шүү. Би чи тэр хэсгийг гэдэг заяо. Чи заяо чи энэ хүнийг дуухгүй чи энэ хүний эхнэр болж байгаа юм. Энэ миний нөхөр болж байгаа юм зүтээ. Маш хүүхэд чи заяо. Миний нөхрийг эргүүлсээр байгаа. Энэ хоёр чинь эхнэр нөхөр хоёр мөн өсөө мөн. Тэнийг л заяо. Чадам чи энэ хүүхдээ яа чи шинжлэ өгчөлтөө чи. За үгүй. За үгүй. Харин хоёрын хооронд ямар нэгэн асуудал байхгүй гэдгийг чи юугаар батлах гэж юм? Ах хоо хоёулаа яаж хамт шинжилгээ өгнө? Тэгт өг. Өгөн. Яснаа гой. Гой хэрэггүй багтаа. Хоо ихчээ. Өгье заяо. Тэгээ таны дээр хүссэн шинжилгээний чи хариу гарах болтугай. Яри татаа. Яа. Сүнгэ өсөн. Хичтүү өсөн ба чи. Яа би. Чи юу хийхгүй сэнтэй. Чи хүүхдээ хас ичгүй заяа. Чи хүүхдээ харахаас ичээд байгаа үсттэй. Тийм үсттэй. Ох хөрхи. Замраа. Тоочор бахат тэгнэ. Ашаа хэрүүлж байгаа юм аа нэр. Ийм айлтай хурж болчих гэж. Чи хүний хилээд элтгүү. Айлын нөхдөд намагчсан хардаа л ийсэн мэс тээ. Тэр гайгүй. Би бүр өчмийн говьын өмнөд аа. Лам бонжисэн төгсөр байгаа юу. Өгтэй нэ. Яа айлтай. Таавчсад би энэ тэгэл хардаад байгаа. За миний найз тэр хардаад байгаа тэр чавсдаг нас ойрхон. Чи бивч. Тэр хатагдаа дага хоёр залуугаа хоорондын суулгач. Тэгээд асуу бүх юм шиг гэдэг тийм ээ. Яа. Нэр энэ бузар хэрүүлэн хажууд хоёр хүүд минь муу юм болчихвээ тий. Та ингэж байхаар манай байл нүгэд очиул яасан бэ? Манай байран дүү штэ. Танай энэ тийм байраа байраа солих хүн байгаад байгаа байхгүй юу? Ястэж нэ хүнд үйд амин авдаг хоёр найзтай хүн шүү дээ би нэр чинь нэг юу яаж чинь үү чөнөч чи юун бэ оо юун бэ чөнөч чи чи муучи наа хууг зарчгүй хууг зарчгүй ч гэж байна үнэ чи болтой үн чи юм байна уу үе бэ Аа, беби. Тэ. Хуши. Чи хурхи хурхи беби. Ах, ямуу хуу ямуу. Хай ч хурхи авсан байх тийм ээ. Камерын амати. Зоос. Заа. Мутад очив. Шүд байлаа баяртай. Өглөг буйнаа өгсөн сайхан байр юм уу? Үр хөөхтэй ч болсон. Гэхдээ бид нар хөршөөтэй хов талангууд айл юм да тийм ээ. Уулна. Танах эндээ үлдээд манах нүүсэн бол дээр байхгүй юу? Гүү. Танах эндээ үлдээд манах нүүсэн бол болох байсан. Яв.
Just a little bit.